Энтэглэлд хамтдаа үзэгчтэй өрөө мэдүргий Улаанбал ярилцлага маань эхэлж байна. Энэ удаад бид Японы улсад Токио хотоос та бүхэндээ мэдчилж байна. Японы мэрэгжлийн сумогийн их авраг Тэруно Фужитэй та бүхнийг уулзуулгаар түүний дэвжээн дээрээс энэ удаад нэвтрүүлэг маань эхэлж байна. За сайн байна уу? За сайн. Сайхан амарч байна уу? Сайхан амарч байна. За аврагын яриа сайхан басна уу? Оо сайхан. Олон зочд төлөвлөгчдөр сайхан нарай хийж дуусглаа та. Тийм тийм найрамдаа намайг урьсан тех баярлалаа. 1000 хүн ирэх шиг боллоо тий. Тэр яаж ирсэн нар? 1100 орох газар хэлээ тий. Орох газараас шалтгаасан юм. Тэгээ одоо Токиод байгаа хамгийн том газар маань. Одоо буудлын тэр орох хэмжээ нь 1100 байсан. Анх нөгөө нэг ерөөсөө би чинь анх удаа л юм Японы улсын үндэсний их өвс ойл их бүхий үндэсний бүхшүүд Японы улсын үндэсний бүхий их аваргын цолны найр юм уу одоо яг тэр арга хэмжээнд би цолны найр гэж ойлгосон. Гэтэ нэг Монгол найр чинь нөгөө нэг ингээд Монгол найр болдог штэ. Тимийн бүхээс илүү тийм альпиасны арга хэмжээсэн гэсэн энийг яг юу гэж хэлдэг юм. Одоо юу гэх юм дэ? Авар гарслан болохоор одоо сумын холбооны нэг ёсны тийм үйл ажиллагаа ч юм уу тиймэрхүү талаар нь бодож өвчих болох л та. Үйл ажиллагаа тий. Толгойн зохион байгуулалт юм л шнийг онцлох нь тий. Тий холбоо дэвжээ нийлж зохион байгуулалт. Нийлж зохион байгуулалт тий. Манайд ч юм бол ингээд ер нь өөрсдөө зохион байгуулалт. Тэгээд холбоогоо өөрдөг. Тэгээд дэвжээгээ өөрдөг тий. Бүх юм өөрсдөө зохион байгуулалт ингээд явдаг. Тэгээд Японы том бас сайд нар энэ төр ирдэг юм байл шүү дээ тий. Тэгээд авраг арслангийн найраас бусд нь бол яг өөртөө зохион л доо. Дэвжээ хуунтай нийлэл. Авраг арслангийн найрууд бол ерөнхийдөө сумын холбооны тийм үйл ажиллагаа болол өвчөж байгаа. Тэг ингээд дуулж хуурддаг найр үл ирс болдог юм байл. Яг альби усны арга хэмжээнүүдээ хийгээл баяр хүргэл хэцэгцтэй болд юм байл. Би тэг нэг аврагын найр гэдэг төсөөлтөд ирээд тэгний альби усны арга хэмжээ болоод өгсөхөр бас бодож ил бас нэргэцэн гэх нүртлээс өөр арт юм болоо та гэж. Яг уу нэг цагийн хугартай байгаа л да. Тэ эхлэхээсээ ингэж эхлэн тэд минутын дараа ийм үйл ажиллагаа явуулна гэдэг. Би ч бас нөгөө арчлан болчоод Монголд бас найр хийж хахад ер нь бол яг цагийн дагуу явахгүй шүү дээ ер нь. Харин тий. 4 цагт эхлэнэ гэсэн бол нэг 6 цагт эхлэх жишээ нэ тэ. Дуусах цагийн заавал нь бол 7 цагт дуусах байсан бол 11 хавь цай дуусах ч юм уу тиймэрхүү юм. Энд ч юм бол бүх юм цагийн хуваарийн даваа. Тэдэн цагаас тэдэн минутын хооронд дотор ийм юм болно гэдэг. Тэгээ танд энэ түндтэй том цолонд хүрч хүрсэнд. Тэгээд энийгээ одоо улам дархлах гэж яваад баяр хүргэе. Сэтгэл хөдлөлөөс баяр хүргэе. Тэгээд яг энэ арга хэмжээ таны баярт мөчтэй хамт яг энд байгаа танаа дэвжээ бэлтгэл хийж өссөн өндөөсөнд дэвжээнд ирсэн дэрэгдээс нь ярьцлах их боломж олдсон. Бүх сонирхогч миний хувьд бас Монголынхоо бүсэлэг дэдлэгч хүний хувьд бол их баяртай багталтай байна. Тэруно Фужи авраг маань бол Мэрсэн Сумогийн 7 удаагийн төрөв. Өөрийнх нь түүх бол манай үзэгчд сумо сонирхогчд бол маш сайн мэдж байгаа. Тэгэд энэ талаар нэлээ бас яриа өрнүүлэхийг гэж тантад мэрэгчлийн сумогийн тухай өрнүүлэхийг гэж ингэж хүсэл тавьсан дээр зөвшөөрсөн тех баярлалаа. Эхлэхдээ найрын тухай жоохон өөр юм сонирхсноо жоохон асуучлаа. Бичлэгийн талгайгүй. Оо гайгүй. Яваршсан нэг. Нөгөө чадах хэмжээнд барилдаал явж байна да. Одоо бол ингээд сумо сонирхчд бол таныг сайн ер нь бол мэдчихэж байгаа тий. Анх та 18 настай сумад их сумад хөл тавиад тэгээд хэдэн настай анх дээдсийн данд ороод яалаа хоёлоо энийгээс жоох сэргийгэд танаар өөрөөр чинь жоох ярилцмаар санагдав. Тэгээ би ч одоо 18 тад Японы Тоттори гэж юм уу Жохоку гэдэг ахлах сургуульд төрчихсэн. Тэгээд яг 10-ны 4 сард ирээд 8 сарын нь улсын аваргаар анх удаа ороод багаара төрүүлээд тэгээ 12 сард нь Токиод анх нөгөө
Магаки гэдэг дэвжээнд мэрэгжлийн сумууд анх орж ирчихсэн баг. Тэгээд л тэндэс л ихсэн л дээ тэгээд. Гин! Годр, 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 годр. Ерөнхийдөө яг тэр үед чи намайг яг ороход нөгөө сумгийн албач олон асуудалтай. Даваа намын хэрэг яг ид гарцсан үе. Нарийн хэрэг гэсэн. Тий. Тэр хэрэгээ яг үеэр би жаах сумууд орж илаа. Тий. Тэр чинь одоо ямар хэрэг болж илаа нарийн асуудал нь. Монголчууд толгой гоос. Тэгээд өчнөө юм холбоотой байлгүй. Алтат я монголчууд. Тэрүүгээр ч болсон монголч хүн байна, японоч байна тэгээд олон л хүн биш үү. Ганцагийн төгөөд ухраагаад үлдсэн бол хүмүүсийн санаж байгаа тийм. Өөрсдөө хэлж байгаа л үү? Тийм. Айла зүгээр ингээд цаг үеийн үйл явдлаас илүүтэй бид нарийнс бас яг энэ монгол японы энэ японы үндэсний соёл бичмээс өөр үндэсний бүх их сонирхдаг, үндэсний боломжтой сонирхдаг. Үндэсний бүх сумо хоёр та одоо 18 настайгаас хойш энэ сумоор хичэлж шүү дээ. Сумогийн одоо оргилд нь хүртлээ явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ сумо бүх үндэсний бүх хоёрын ялгаа нь юу юм танайхаар? Үндэсний бүх барилж л удаа. За үндэсний бүх яг тууштай хичээлэл барилдсан юм бол байхгүй л дээ. Яг тэгээд монгол хүн чинь зодох шууд тал байна шүү дээ. Тэгээ ах чинь яг 15 настай одоо нэг удаа ё наад үйлчлэлд гарч үзэл хүүхдийн барилдаанд барилдах гэж юм тиймэрхүү л баягаар явчихсан. Тэгээд яг тууштай спортоор хичээлж өгсөн гэх юм бол 17 тоо. Ё хакваа ургын манд нөгөө аа мөнхөтөөр намаг жодоор барилдуулж эхлээд. Тэгээд энд сайн багш байгаа чи энд очиод бэлтгэл хийгээд. Тэгээд анх спортын дуртан дээр шир багш дээр очиж анх яг тууштай ерөнхийдөө жоодоогоор барилдаж эхэлсэн. Үндэсний бүх сумо хоёрын ялгаа юу? За ер нь бол тэгээд би бол ерөөсө харахад бол спорт гэж харж үзтдэг шүү дээ. Үндэсний бүх их ч гэсэн сумо ч гэсэн. Спорт талаас нь шир ерөнхийдөө энэ соёл тээж явж байгаа хүмүүс ч юм уу те. Одоо бид нэр адилхан Ази хүмүүс, адилхан царай зүстэй. Бус дорны хүмүүсээс одоо Европод ч юм уу Америкод ирж ирээд харахад бол биднийг аль нь Япон, аль нь Монгол ингэж ялгахад бол хэцүү шүү дээ. Тийм болохоор тэр ялгааг гарах эд хэрэгсэл ч юм уу те. Өв соёл тэр юмнуудын нэг нь одоо энэ үндэсний бүх сумо. Энэ зүйлүүд л юм болох гэж боддоо шүү дээ. Сумо Япончуудын юуг тээж явъя? Сумо Япончуудад юу өгдөг? Сумогоос японцод юу авдээ? За, ер нь бол энэ сумог би бол бодохдоо яг одоо энэ глобалчлагдаад ингэж байж байгаа ертөнцийн дээр яг ингэж нэг бид нар яг Япон шүү гэдэг тэр те хүмүүс энэ төр нөгөө сэтгэл зүг ин бид нар одоо самурай хүмүүс эсвэл одоо дэлхийд даяар хүмүүс харахад бол угаасаа Япон хүмүүс ч бүгдээрээ л ер нь бол гадаад хүмүүсээс харах юм бол самурай манайхан ч үртэлтэй гэж ярьдаг шүү дээ. Тэр талаасаа бодоод үзэхэд ерөнхийдөө тиймэрхүү зүйлийг тээж яваад тэр өөрсдийнх нь тэр нэг дотор нэгаа тэр нэг галын өдөж өгдөг юм зүйлийн нэг л юм бол гэж боддоо шүү дээ. Би Япон шүү гэдэг. Япон хүн гэж хэм бэ гэдгийг тээж явж байгаа. Соёлын нэг хэлбэр нь одоо юу гэдэг юм? Бичсэн нэг хэлбэр нэ гэж. Тэг би хувьдаа бол тэгж бодож байгаа л даа. Тэгэхээр яг одоо жишээлбэл юу гэдэг нь үндэсний бүх гэхээр монголчууд бол одоо юу гэдэг нь тэр чинь ингээд зодөг шуудаг өмсөл зүсгэлээс нь ахуулаад тий. Тэгээд нөгөө ерэн битараа бүхэл юм баг амьдралын монголын амьдралын хэмээг тэр үндэсний бүхэл шингээд тэгдэг шүү дээ. Тэр сумууд жишээлбэл
Японыг бол Япон гэж хий юм бэ? Ямар хүмүүс юм бэ? Дэлхийн хаанч асуусан. Өндөр ёс суртан, өндөр ёс зүй, хариуцлага, ажилсаг хөдөлмөрч гэдэг ийм хэдэн үг шууд орж ирдэг. Хин ч хэлнэ. Тэгэхээр энийг сумо яг энэнтэй яг эдгээрээс аль нь яаж үзүүлдэг юм бэ гэж байгаа. Тэг жайг ёснууд нь бүгд ингэтэй байдаг. За одоо дээд үеийн хөндлөлттэй тиймэрхүү юмнаас зүйлээс ахвал тэгэл одоо бид нэр ингээл хэрэглээд өмсөж зүгөө явж байгаа энэ кимоно. Одоо бид нар чи кимоно өмсөхгүй бол ингээд уцтай бол гарч болохгүй шүү дээ. Гадуур ингээд нөө. Тэ. Тэр зүйлээс ахвал ерөнхийдөө яг энэ тийм юмнуудыг бүгд ингээд тэгээ явж байгаа болохоор ч. Тийм юмнуудаар л ерөнхийдөө одоо Японы яг үндэсний соёл нь энэ шүү гэж юм уу тий. Дээрээс бид нэг ийм хүмүүс байсан шүү гэдэг юмыг л гэж бодоод шүү дээ. Уламжлуулж байгаа л хүмүүс тий. Одоо энэ цаг үед. Тий, одоо жишээлбэл Япон хүмүүс ямар хүн байдаг гэдэг үнсээ хэлж байгаа та адилхан. Одоо бэлтгэлийн заалч дээр ч юм уу тий. Дээд үеийн хөндлөх, цолтой хөндлөхөөс ахвал бүх юмнууд нь тэгэл шингэн явчих юм л гэсэн үг л дээ. Монгол хүн гэж ямар хүн гэвэл ер нь монгол гэж монгол хүн гэж хий юм гээд дэлхийн хүмүүс асууя гэвэл биднэр яг хий юм бэ. За ер нь нүүдэлчин соёлтой болохоор ч юм уу тий. Дэлхийн одоо хаанч чууд амьдарчих. Тийм сэргэлэн ч юм уу. Тэгэхдээ буруу сэргэлэн байж болохгүй л дээ. Сэргэлэн дасан зогсох чадвар сайтай. Оюуны потенциал сайтай. Тийм хүмүүс ил ер нь илтэг болов гэж би өөрөө бодоод шүү дээ. Одоо ингээд Японыг бол ёсүүтэй, суртуунтай Япон хүн бол. Хаан шилэн тий. Ёсүүт. Германчууд цаг барьдаг гэдэг. Монгол хүн. Монголчууд гэнгүүт. Яг юу өртсөж байгаа? Одоо таавал монгол хүн шүү дээ тий. Гадныхан бол янз янзэр зүгэндээ бид нэр мэднэ. Монгол хүн үт эртээ бичтэй, хүчтэй. Нэг морь хунсан. Тий. Дээл өмссөн. Хүчрэхэг хэрэгтэй ч үүд гэж. Монголчууд ерөөхдөө үздэг тий. Хүчрэхэг хэрэгтэй ч үүд гэж. Эрэгтэй үнэр нь ерөөхдөө төсөөлдөг болов уу би боддог байхгүй юм. Ирчүүд. За тэгээ нүүдэлч ингээд цаашаа задруул задарна. Ер нь монгол хүн гэхээр Чингис хаан гингүүд жишээлбэл Азад их байлдан дагуулагч хаад яад. Европын соёлжсэн нийгэмүүдэд бол ерөнхийдөө дарангуулагч алан ятагч. Янз янзын төр төрхтэй. Чингис хаан гэдэг нэртэй бидний хувьд ямар байх нь хүмүүсийн хувьд ямар байх нь. Тэнгүүд бид нэг ирчүүдээр нь төсөөлд юм аа л да. Ер нь бол Монгол хүмүүс нь хүчтэй байгальтай их ойрхон нүдэлчин ирчүүдтэй юм байна гэж. Тэгэр ир хүн гэдэг асуудал үүсэж байна. Тэгэр ирчүүд гэж, ирчүүд гэж юу гэлдэв юм? Ир хүн гэж юу гэлдэв? Хэнийг гэлдэв юм? Гэт. Ир хүн гэж таныхаар төвлөх юм бэ? Ер нь ир хүн ямар байх хэвчтэй? Монгол ир хүн. Зүгээр ир хүн гэж нэг юм хэлсэн шүү дээ, ир хүн. Дээ ер нь бол тэгээд би өөрөө нэг зарчим байраа явуудах нь бол ерөнхийдөө нэг шулуун шударгал байчи. Тэ хүний урд хон гараад байх тийм үгүй. Адилхан хүмүүс ээж хүмүүстэй тэгэл хин хин гэж харьцахгүйгээр шулуухан сайхан шударга олонтой сайхан амьдарч ил гэсэн л бодолтой л явдаг болохоор тэр л миний хувьд одоо ер хүний нэг жишг юм болох ч удаа шүү. Шулуун шударга бай гэж. Тэг. Шулуун шударга хүн нэг жинхэнэ нэр хүн гэхүү. Нэ шулуун шударга гэл бодсон юм хэлээд идэг хүмүүс бас байдаг шүү дээ. Тийм бол биш шүү дээ. Хамаа намбараг үү те. Өөр ингэсэн яг нэг бодолтой. Тэрэн дээр боцогсдаг тиймэрхүү зан чанарыг ил гэж бодоод шүү дээ. Иврэ нэг үг өгдөг байхгүй. Аавын нурууны хөс гэж. Хүн ер нь хэн болохыг сургуул, багш, иргэн тойрон хүрээлэл тодорхой үеийг эзлэгч гэсэн яг хэн болохыг тухайн хүний гэр бүл эцэг их харж өсч байгаа тэр хүмүүс нь шийддэг юм л даа. Хүүхдээ ямар байлгамаар нь өөрөө яг тийм бай гэж. Тэр хоёлоо ир хүний тухай ярих гэд ер нь бол би тантай энэ удаад ерөөсөө л ир хүний тухай ярих гэж. Аа тэгэхээр манай дэлхийн ертөнцийн дээр өөрөө энэ мэдлэгийн тухаас л мэдлэгдхийн хүрдэг хэн ер нь амжилтанд хүрдэг? Амжилтанд хүрснээр хэн дэжлэх гээд байгаа юм? Бидний чухал асуудал болчиход байна. Энгийн асуудал юм шиг хэрнээ? Энэ эрхчүүд. Тэгээ ялангуяа энэ зан заншил нүгсэлхийг
хэвчлэн ирчүүд дээр нь ус үндэстнүүд нь анзаардаг учраас эрх хүний тухай яриад байгаа нь дахин дахин ингээд байгаа нь тантай энэ тухай илэрнгүй сайхан яриа өрнөл гэж бодож энэ зорж ирсэн. Эрх хүн гэж зөв шууд ингээд асуугаа тодорхойлт ингээд танаар хэлүүлэх гэдэг хэрэг биш. Таа ч нэг олон удаа тэлэлж янз янз юм ярьслаг нэг өгч байгааг болохоор бас шууд хариулах жоохон тийм байж. Оо ард шинж. Ер нь бол ярилцлага ярилцлага нэг өгдөг шүү дээ. Тийм баг тий. Ер нь таны яриг би ер нь өмнө нь үзэж байгааг. Яг бас шууд төрүүлчихэд давчаад нэг очиж шууд нэг ярилцлага өгдөг цөөгийг дүүгээр хариулт гэж таарсанаас биш. Ер нь их ингээд сони хөвлөлэр ч үтийм үү одоо энэ телевизэр би нэг ярилцлага өгч байгаа чинь харж байгааг. Би жоохон тулгундаад байж өсмө гэдэггүй. Тийм учраас эрх хүн гэд зарим хүмүүс бол чинь би авшигэ эрх хүнийг эрх хүн гэдэг. Охтууд мохтууд хөвгүүд юу нэгдэг шүү дээ. Би ээжгээ эмэгтэй болно. Би авшигэ эрх хүн бол гэж. Тэгээ яг уу авшигэ эрх хүн болно гэдэг ингээд яах юм бол ерөнхийдөө ингээд би өөрөө ч гэсэн яг амьдралынхаа зорилго төр ингээд бодож явж байгаа. Ерөнхийдөө толгой дотор орж ирсэн бодлоо ерөнхийдөө заавал биелүүлж салдаг ч юм уу тийм. Бас нэг эргэн тойрныхоо хүмүүсийг тийм олон хүмүүсийг ингэ нэг нуруун дээр үүрээд аваад явах чадвартай ер хүн байх ч юм уу тийм. Хэр олон ачаа үр чадчих юм тэргээ бас нэг амьдралынхаа нэг цөөхөн жилийн хувьд нэг үзчих чиг юм темирхүү юмнуудыг л их бодож яваад байдсан шүү дээ. Тэгээ тэрийг чадчих нь үгүйгээс л эр хүнийг тэгэл чадал чансаа темирхүү юмнууд харагдах хөлтэй гэж боддоо шүү дээ. Тэ. Эльвэг даах таац тэ. Таац тэ. Ноён нуруу энэ төр гэдэл манайхан ярдгийн шүү дээ. Темирхүү юмнууд чинь тэгэл темирхүү зүйлээс л ер нь шалтгаалт ер нь гарч ирдэг хөл гэж боддоо шүү дээ. Ухаантай, төвчтэй, зоригтой. Тэ. Ер нь ухаан сутлаа хүн бас нэгэн хэсэг замыг туулна үз. За миний амьдрал дээр ч бас ер нь бол ухаангүй явах үе ч байгаа шүү дээ. Тэ. Ямар үе ухаангүй явж яа гэж дүгнсэн. За одоо ингэ бодоход одоо 18 та ирсэн. Тэр үед чинь яг уу 18-аас за 22 23-тай арслан зул аваад тэгэл явж хахад сайхан эргэн дөрөнд сайн хүрэл олон хүн хүрэлэн ах нарч хөргөн өөрөө ч гэсэн жоохон тийм дөргөө маргийн юм ингэ тэгж сайн ухаж бодох юу ч байхгүй тэгэл хүн юу хэлэн дэргийг ингээл дагаал ингээл явчихдаг тиймэрхүү зан чанартай үе байсан үлд. Тэгэл өөрийнхөө тэгэл буруу явсан үед одоо ингээл ботхолоо. За тэр үед жоохон ингээл ачих гэдэг гэсэн тиймэрхүү өнө зөндөл харагдчихлаа. Буруу явж ирсэн нь хизээ яаж ойлгоно? Тэгээ яг хүн ч тэгэл унжиж л ойлгох шүү дээ. Тэр чигээрээ явах юм бол тэгэл яг тэр үрэл дундаал байгаад байна шүү дээ. Ер нь бол доошо унаал одоо арчлан цол 22-т одоо аваад тэр үед чинь бас анхны төрөө мөрөө гэл ингээл аваад явж байхад чинь хамгийн хурдан төрөний 2-т бичгдээд ингээл явж байгаа сууж л дээ. Тэгээд тэр чинь тэр олон хүмүүс нааша нааша гэд ингээл яхад бүгдэн дээр нь л очоод ингээл явж удаг гэсэн. Тэгээд доош унаад ингээд чи наашаач гэх юм байхгүй те. Яг үнэндээ ингээл хажуу эргэн тойронд ямар хүмүүс үлдэх вэ гэж харахад тэгэл үнэхээр яг тэр цол юмнууд дээр үнсэлж надтай нөхөрсөн хүмүүс биш. Гана гэдэг хүн чинь ямар хүн блэ те. Тэрэн дээр үнсэлж найзлж нөхөрсөн хүмүүс л яг үлдчихэж байгаа юм л та. Итгэж энэ их хүндээ гэж сайхан найзлж байсан найзууд байхгүй болсон. Энд ч бас гайгүй залуу да гэхэл. Ер нь темирхүү хүмүүс ч ер нь бол байгаа шүү дээ. Тэ. Тэгэхдээ яг уу сүулт ингээд сайн бодоод ингээд үзэхэд бол бүгд л ер нь бол тэгэл нэг яг сайн уу муу уу яасаа ингээд хамаарал
хэрвээ муу явах юм бол хин нэгнээс ингээд буруу хайгаад ч юм уу те. Өөрөөсөө биш. Өрөөлөөс ингээд буруу хайгаад идэг тиймэрхүү тохиолдлууд байдаг гэсэн над ч гэсэн. Энэ намайг ингичлээ, тэгчлээ ч юм уу те. Яг үнэндээ ингээд сайн бодоод үзэхэд яг өөрөөсөө л болсон байхгүй бүх юм. Өөрөөсөө яаж вэ? Өөрөө буруу явсан, буруу хүмүүстэй нөхөрлсөн. Тэ. Зөв явсан бол тэгэл зөв хүмүүстэй л нөхөрлөн шүү дээ. Тийм үстэ. Таныг өнөө бэртлэгийн төлөөсөө болоод зиндаа буурсан. Тэ бүр тэр доороос одоо нэг таны найранд аврагуудын зөвлөлийн тэргүүн үг хэлэхдээ Ошин гэдэг монголчуудын кино үзсэн кино байдаг шүү дээ. Монголчууд бол бүгд мэднэ. Япончуудын 60% үзсэн гэж тэр хүн бас хэлж байгаа шиг байна лээ. Тэгээд Ошинтой таныг зөөрлж хэл. Энэ их цолн дундаас уналт босолт дундаас таныг бол одоо тэгээ Мандан Бадарч явсан. Дараа нь бас ингээд унсан. Тэгээд эргээд буцаад байранда эрэхтэй аргуулж ирсэн. Энэ бол Япон хүний хувьд бол маш хүндлүүстэй гарахгүй чанар гэх үг хэлж хэлээ л дээ. Тэгэхээр таны тэр амжилтад хүрээд буцаад ингээд унгаж байгаа зүйл чинь таны өөрийн нөгөө нэг ухаангүй үйлдэлүүдээс болсон зүйл юм уу? Бэртлэгэмтэл байсан. Яг уу хүмүүс ерөнхийдөө одоо ингээд бүх хүмүүс ингээд хоёр өвдөгний юм бэртлээс болоод унчлаа ч юм уу тиймэрхүү юу бодолтой л байдаг юм л та. Тэгээ миний хувьд бол ерөнхийдөө энэ бэртэл гэмтлийг бол яг хүчин том бэртжсэн ч гэсэн яг тэрнээс болсон гэж ерөөс өөрө боддгүй. Бэртэлтэй байсан ч гэсэн тэгэл аргалал барилдал давтгал واخхой. Яах ч аргагүй тиймэрхүү болсон зүйл маань гэх юм бол одоо энэ өвчин багт واخ. Илгэний цэвэрсэн хүндрэл сахар. Тэгэл бүрний чулууж үлтгэл. Тэгэл энэ чи яг юутай холбоотой гэвэл яг үүнд тэгэл одоо буруу амьдрал юм аа их шүү дээ. Тэ. Тэгэл яг тийм өвчнүүд нэг зэрэг 3 4 өвчин ингээд гараад ирэхлээр чинь яаж ч хүн ингээд хичээгээд булчин цаанаас унаад ингээд бярна гарахгүй. Юу н хүний бярчин тэгэл 5 зулаас л гарч байгаа шүү дээ. Тэр юм маань өөрөө байхгүй болохоор чи яаж чишээгээ тэгээд болохгүй шүү дээ. Тэгэл ерөнхийдөө дожонсон дөө. Тэгээд тэр ингээд одоо ингээд жишээлбэл дээд зэндаанд барилдсан миний сөүлөөр би нөө сумууг сайн бас мэдгэв. Миний сөүлөөр ингээд дээд зэндаанд барилдаад ингээд том цолон төрцөн, арслан цолон төрцөн. Тэр бүхний алдаад доор очсон. Тэгээ сайн хэлж байгаа бэрхшээлүүд бүгд тулцсан. Бүх зүйл оронгороо өөрчлөгдсөн баг юу бодож байна? Тэр үед яг юу боддог вэ? Одоо ингээд би чадахгүй нэ. Эсвэл юу тийм болдог ч юм уу? Тэг бодлоо бодох. Тэг хамгийн би ч одоо яг үннийг хэлэхэд Озукиг цулнаас унаал. Тэрнээс хойш одоо ингээд 5 удаа багшнаа болиё гэж хэлж үзсэн. Тэг манай багш намайг болохоор чи болох бол хизээч болж болно. Хамгийн эхлээд над өвчнөө эмчлэх. Над бэртлээ нэг хагалгаа хийлгээ эмчлэх. Тэг чи хоёулаа болох болохгүй талаар чи ярий гэдэг. Над ерөөсө 5 удаа бүгдэнд нь адилхан хариултыг буцаасан байхгүй. Тэгээ яг за би ер нь угаасаа болно гэсэн шийдвэр гарцсан юм чи миний толгойд дөр. За Монголда харинда ингэндээ тэгэндээ ч тийм их юм дүгдэн ингээ бодоод ингээ харчихсан. Бодож ирсэн. Тэгсэн чи яг ингээл өвчин чинь ерөнхийдөө ингээл яг эмчилгээгээ хийлгээл ингээл яваад баг багаар гайгүй болол. Тэг хагалгаа хийлгээд дуусны дараа баг багаар ингээд нөгөө сахарын өвчнөд эмчин нөгөө хөлсөө гаргаж ингээ юу яахгүй болохгүй шүү дээ. Тэг ингээд нэг биеийн хөдөлгөөд эхэлсэн чи бас нэг өмнөхөөс арай өөр булчингууд одоо сэргийж эхлэх ч юм уу тийм. Яг нэг удаа ингээд одоо толгойд ингээд орцсон тэр
булчингийн маскл мемори ч юм уу те. Тиймэрхүү юмнууд ч буцаад сэргэлт авах нь хурдан л байдığım юм л. Тэгэд нэг нэрээ ингэдэг нэг үзээд алдтгийм бил оо юу алдах юм юу авах те ч юм уу те. Тиймэрхүү бодол багваар орж ирээд. Тэг яг тэр үед чинь ингээд үзээд алдсан билүү гэд бодохлоор бас нэг юм ингээд сэтгэлд үлдчихээд ерөөс болохгүй. Би ч одоо арслан байсан хүн шүү дээ. Тэг ингээд одоо ийм доор унчаад барилдахад одоо ичмээр те. Помидоц энэ хүмүүс намайг юу гэж бодож байгаа ч юм уу. Темирхүү юмнууд их амар их тийм нэг сэтгэл дотор байгаад гэсэн. Тэг яг уу тэгж яхад би нэг өөрийнхөө нэг спонсор үнтэй хоёулаа нэг хоолонд орцоож байгаа энэ талаар нэг яриад хоёул. Чам буцаа гартал чинь би дэмжин чи зүгээр өөрөө чадах бүхнийг нэг хийгээх гээд. Тэгээ надад яг ингээд барилдахад иймэрхүү юмнууд ингээд толгой дотор байгаад байна гэж яхад. Чи өөрөө бодож байгаа шиг эргэн тойрныхын чинь чамаг тэгж бодохгүй. Чи буцаад ингээд барилдаад эхлэхэд за энэ гаан эрдэнэ тэрнүүж хичээж юм да гэдэг нь тэр л харна уу гэхээс чонгод ийм газар ингээд хинч тэгж бодохгүй гэл тэр үг над амар сонь урам өгц. Тэгэл за би ер нь нэг үзүүл үзье. Ямар өөх биш гэл. Тэгэл үтсэн тий. Тэгээд доозондоо барилдаж хат ямар мэдэн сөрч ирсэн. Би ч одоо яг 12 жил сумуу барилдаад ингээд явж хат. Юурын тэр нэг сандрал ч юм уу те хүмүүс нэрүү гэдэг тэр юм нэг ерөөсөө яагаад хүн нэрвэтдэг юм ерөөсөө ойлгодгүй байсан. Тэгэд яг Джонни Дан гэдэг зэндалуу унчаал хамгийн ихний барилдаанаа ихж яхад л за энэ л нэр юм байна гэдэг юм ойлгосон шүү дээ. Яасын. Тэр Ханамичи гэдэг одоо нөгөө девчээр орох тэр газар ингээд зогсож исэн чинь л ингээд би хөнгөөргөд. Тэгээ орж суугаал ингээд гараа ингээд суухаар зүрх энэ дэр яг ингээд түг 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 гэж байгаа нэг ингээд мэдрэгдэл. Тэгээ гараа барилдсан чинь яаж барилдсанаа сандгүй. Барилдсан тусны дараа. Тэг. Яаж барилдсанаа сандгүй буцаад. Ямар ч байсан давх нь бол давсан. Яаж барилдсанаа санахгүй тэгээл харж ирсэн. За энэ л яг нэр нөгөөд хүмүүс хилдэдэг одоо тэр юм юм байна даа гэж бодлоо. Яаж барилдсан? Яаж давсан санагдав? Тэ. Их сандарч байсан. Тэр үед чинь би бас булчин бас сэргэлт аваагүй байсан уу? Ямар ч юм нэг барилдах гэж байгаа юм чинь жингээ буцаагаад бэсжин дээр оруулаад тэгээд орцсон байсан уу? Тэгээд гэж яхад бас өөхлөлтөөр л их авцсан байсан жин штэ. Тэгэхэд чинь л тэр би чинь тэгээд нэг хөнхөн санагдал ингээл агаар дээр ингээлсэн шүү дээ. Сууж яхад хүртэл урагшаа хошоо ингээл би одоо яагаад ингээд байна гэдэг өөрөө тэрийг өвс ойлгохгүй. Тэг хүмүүс яг ингээд нөгөө нервтэй байдаг нь би одоо ингээд бодхолоор яг уу юмд нэг бэлтгэлгүй бүрэн өөрөө өөртөө ихтгэлгүй орохлоор л хүн нервтэй юм бол гэж бодоод байгаа. 10 жилийн шалгалт өгөхөд ч гэсэн ер нь тийм бидэгцтэй. Бүх номоо уншаад бүх хичээлээ хийцэн бол шалгалт өгөхөд юу нэг аль нь чирсэн би явуул чадах юм чинь гэдэг нэг ихтгэлтэй байхад хүн нэрвдэхгүй шүү дээ. Нэг дутуухан бэлдээд орцсон байхад за тэр нэрчээс ингичээсээ гэл ингээл хүн нэрвдээд байдаг шүү дээ. Би ч юм болохоор одоо хүртэл ерөнхийдөө яг тэрнээс бусад үед нь дандаа өөрийнхөө яг тэр үед чадах бүх бэлтгэлээ хийгээд орцсон. Одоо унсан ч над тарамсхан байхгүй гэдэг тийм сэтгэл зүйтэй л ордог болохоор хийх юм хийсэн чадах юм л тэр л юм чи яа тээ гэдэг сэтгэл зүйтэй дандаа барилддаг болохоор тэгж л нэг нэрвдчихсэн юм байна. Тэр доор зиндад барилдаал одоо чинь эхлээд барилдах чинь би зүгээр өмнөөс чи ингээд сэлөө бодоход за одоо ингээд доор зиндад гарч ирээд унчих уу дийлэхгүй байх уу. Өө тэрэн дээр бол ерөөсө унах бол их их асуудал биш шүү дээ. Аль нэг нь л угсаад л даав шүү дээ. Тэн дээр илүү нэрвддэг бол би зүгээр төсөлж бодохгүй юм. Яа тийм юм дээр ч нэрчсэн байхгүй. Байхгүй. Одоо манай үндэсний бүхийн цол болгодог барилдаан бол жилдээ нэг болдог. Сумууд жилд 6 удаа болдог.
цолоолгодог байрал та над. А жилд нэг удаа ингээд байхад ингээд наадмын бүхэн гал гээд ингээд наадмын өмнө бол тэр нэр бүхчүүдийн өмнө нэмэгдчихэдэг. Нэрвгийн тоолох юм бол та нар хэрвээ нэрвддэг бол жилд 6 удаа нэрвдэж байгаа. 6 удаа 15 хоногор гэдэг чинь 90 хоног. 90 хоног тий. Тэг чи барилдаан болгон чухал гэж үзэх үү? Одоо үзэх үү гэж та. Тэгээ барилдаан чухалчлалтгүй хүн гэж байх үү? Гэтэе ер нь өөртөө ихтэй ургууд бол ер нь эхний идэвхтэй барилдаанаас гайгүй байдаг л үү? Ер нь гайгүй барилдаан байхгүй шүү дээ. Байхгүй. Одоо сумогийн нэг онцлог нэг юм да одоо ам авах хэний төр гэсэн юм бол байхгүй шүү дээ. Одоо дээд зэндааны одоо аварга байлаа гэж бодоход дээд зэндааны дээд хэсэг дээр байгаа хүмүүстэл барилдаа шүү дээ. Дээд зэндааны дээд хэсэг дээр ямар хүмүүс ах вэ? Цолтол мунд мунд. Хамгийн сайн барилдаж байгаа хамгийн ид хүмүүс л байна шүү дээ. Тэгэл ид хүмүүстэл яг 15 удаа үзнэ гэсэн үг шүү дээ. Тэ. Тэгэл энийг тавна гэдэг чинь бол тэгээд ер нь асар том сэтгэл зүйд бол бэлтгэл болт юм байна л даа тий. Би өөрөө яг тийм нөгөөх юм дээр тийм амар ач холбогдол бас өгдөггүй юм шиг байна. Би өгдөггүй гэж хэлдэгт чинь итгэхгүй талдаа байгаа нэг шалтгаан нь юу гэхээр нэг сүүлийн чинь 2 жилийн өмнө л 3 жилийн өмнө баха. Акуха урагт хоёр нэг үзэр төрөнд үлддгий. Хоёлаа 14 даваатай хин давсан төрүүлнэ. Акуха ургагийн хувьд их чухал бас барилдаан байсан. Тэрэнд тэр чи одоо унахгүйгээр төрүүлээд дуусгах гэж хэлээ. Ямар ч үйтэй л нэг чухал Монголд яриа үтсэн л дээ. Тэрэн дээр та бас нөгөө нэг эргэж гарч ирээд авраг болох. Бүр юм чухал барилдаан байсан. Тэгээ тэрэн дээр ингээд нэлээд хоёр тал юм ширүүн тулаан болсон л та. Тэрийг би хараад бас л их нэрв байт юм байна. Тэгээ би харж исэн баг хүнлгээс харагдав. Тэр барилдааны хоёлоо нэг иргэд тусаж яриа л та. Би энэ үзэгчдэд сая үзүүлчихлээ. Одоо ер нь бол тэгэл 15 өдрийн барилдаан гэдэг чинь бүгдээр л тий ажиллах шүү дээ. Яг энэ заавал ийм амар чухал ач холбогдол өгөх барилдаан гэж ер нь бол байхгүй шүү дээ. Төрүүлэх гэж шүү дээ. Нэг давчвал төрүүлэх гэдэг шүү дээ. Тэгвэл өмнөх 14 өдрөө дахиад тэр сэтгэл зүгээр л барилдахгүй л давхгүй шүү дээ. Тий. Эсвэргээр ийм дээшээ доош одоо сэтгэл зүйтэй байх юм бол 15 өдөр яаж барилдах? Тий. Өдөр болгоны барилдаан бүгдээр л төрөлх хөрсөлтөний барилдаан багхгүй яг үнэ хэлэхэд. Тэр 15 дахь өдрийн барилдаан дээр бол ямар нэгэн одоо жишээлбэл хакуха аврагаас жоохон имэх юм зүйл байх уу? Тэр чинь юу одоо аврагны цолыг хөндлөх үе яах вэ? Ах хүний хөндлөх үе яах вэ? Гэхдээ барилдаан бол өөр шүү дээ. Тэ. Юугс дутуу гэж бодож барилдах гэх юм шүү дээ. Ер нь дутуу гэж бодож исэн үе над дөрөөс байдгүй. Өндөр түвшин сэтгэл зүйтэй л байхгүй л ер нь бол тэгэл өндөр амжилтанд хүрэхгүй шүү дээ. За би энэ үнийг барахгүй дэ ч юм уу те. Тим сэтгэл зүйтэй нэг удаа барилж исэн түүх юм байхгүй шүү. Тэр чи 14 дэх өдрийн барилдаан л да. А тийм байна. Тэгээ 14 дахь өдрийн барилдаан дээр тийм барилдаан гараад 15 дахь өдөр болохоор бид энгийн сах үзсэн. Энгийн сах үзсэн. А тэрэн дээр бол нэгэн ширүүн үздэгтэй. А тийм. Хүмүүс бас монголчууд нэгэн бас тухай шуугсэлтэй шууд цохлоо. Шууд алгацлаа бас зэрлэг байна мэн гэдэг ч юм уу. Үзчихсэн. Тухайд японочууд юу гэж тэрэг дүгнжсэн тэр барилдааны. Та өөрөө бас юу гэж дүгнэсэн? Угаасаа эн чинь дэвчэн дээр гаргал бол угаасаа туулж байгаа шүү дээ. Тэрэн дээр нэг ширүүн инэ тэрэ гэсэн бол байхгүй шүү дээ. Яг үнэ хэлэх. Гэхдээ яг ингээд японочууд ч гэсэн тэр барилдаан дээр янз бүрийн хоёр талтай л хандж байгаа л да бүх хүмүүс. Монгол ч гэсэн ялгаахгүй. Тий. Тэгээд
Япончуудын бас нэг сэтгэлийн юмд нь одоо авар хүн ямар байх хэвтэй юм ч юм уу те. Сумо бүх ямар байх хэвтэй юм гэдэг юмнэр хоёр өөр ойлголт яваад байгаа юм л да. Сумо бүхч бол нэр хүн шиг байх хэвтэй те. Барилдаан дээр одоо дөрмийн дагуу сайхан барилдах хэвтэй гэдэг ихэд авар хүн болохоор арай өөр. Ханас ч ирсэн би чамаг давна шүү гэдэг үүднээс барилдах хэвтэй. Тэгжиж үнэхээр аврахгүй юм байна гэдэг тиймэрхүү аврагын талаар ойлголт нь тийм байдаг юм шиг байна. Тийм ойлголттой хүмүүс нэг ч юм уу тий. Тэр барилдаа нэг хараа би таныг илүү дайрчгаад тэр ганц хоёр үйлдэлт нь илүү нөгөө нэг тактикт нь автаа гэх юм уу. Тэ яриад унчууд. Тэ хөндлөнгөө салж байгаа хүмүүс бол юм болгон л амархан л байдаг л та. А тийм шатсан юм байгаа баг. Шатсан юм байгаа тий. Энийг бол бас нөгөө нэг нэрв сэтгэл зүйтэй би холбох гээд байхгүй. Энийг контролдох маш хэцүү юу гэж. Ер нь одоо барилтын үед шилүүл яг ингээл уур хөргөйл та тий. Зөв ингээд нэг ингээл лотерейн асаадаг штэ. Тэр асалтыг л дарах хэрэгтэй байт юм байл л тий. Би сая өөрөө бас усын надмар. Юу ч мэдэхгүй би зөв өөрөө зацгаас нь мэдэрч авч байгаа байхгүй. Эргээд та ингээд доо зэндаанаас дээд зэндаанд орж ирээд бүр ингээд авраг болоод ингээд нөгөө зорсондоо хүрээд тий. Ингээд яхад яг юу бодож ирсэн? Та ер нь хүн их баярлж байгаа шүү дээ. Их бахархаж байгаа. Юунд хамгийн их баярлсан? Би бас яг тийм нэг сэтгэлийн хөдөлгөөн их муу юм шиг байгаа. Дараад байдаг юм уу? Муу юм уу? Муу юм шиг байгаа. Ер нь хөдөлдөг үү шүү. Сэтгэл хөдлөхгүй шүү. Тийм үү? Тий. Одоо эсвэл өөрөө би бас заримдаа ингэ бодоод тахтар хитргийг их ингээд юмыг ингээл ганцаараа бодоод өгдөө. Тэгээ сүүлийн үед бол ерөөхдөө бүр тийм болчиход байна. Тэгээ ингээд одоо жишээлбэл нэг юм хийгээд хийгээд ингээд бодхолоор тэрийг ингээд толгойд төр хэдэн талаас нь ингээд ургуулж бодож ингээд явсаар хагаад за ийм болох юм бэ тэх юм бэ гэдгийг ингээд толгойд төр нэг имиж авчдаг. Тэгээ тэр нь яг ингээд бүтээд ингээд гараад ирэхлээр эхлээд авцсан нөгөө тэр үедээ сэтгэл дотор авцсан юм нь зүгээр ингээд яаж болох вэ зүгээр аа заа за болчлоо тэгэл бол нэг ингээд урлагийнхан чинь манай урлагийнхан чинь их сэтгэл хөдлөлгөө өндөр шүү дээ би тэрийг бас ойлгохгүй байхгүй ямар ийм жижиг юм дээр яаж ингэж баярлж гунигэлж шатдсан бай ч юм уу те тиймэрхүү юмнууд байсан хүлээлтээсэн даваад байт юм байна л да те та бол хүлээлтээ төгөл илүү баг тавьд юм болов. Одоо жишээлбэл би буцаж ирээд төрүүлээд төсөлж байгаа шүү дээ хүм болгом. Ингээд хүмүүс намайг ингээд бис өөртөө ингээд гээд хүлээлттэй их нормал хэмжээнд байрдаг болохоор тэрэндээ өч өндөр хэмжээнд тавьждаг болохоор тэрэндээ ингээд би өндөр хэмжээнд л тавиад байт юм биш үү гоо. Тий. Тэгээд тэнгүүт нөгөө нэг ер нь баг хэмжээнд тавьчвал хүлээлтээс нь давчвал сэтгэл их хөдлөд бүгдний шинээр мэдрээд эхэлнэ гэдэг тий. Харин тий. Тэр хөндрөөр тавьдаг те өндрөөр тавьсан хүлээлтэнд эсвэл хүрээгүй байгаа юм байна гэж би ойлголоо. Цаашаа бол та ингээд бүр дайкосоно болно. Олон зорилго тавьсан байгаа учраас одоо нэг ингээд л хамаг байдаг төвхт урсамж бодогтоод л өөрөөрөө бахархаад л эргэн тойронд талархаад эндээ бол зорилготой хүрээгүй байна гэж ойлголоо. Зүг. Өндөрч өмнө тал байгаа хөө. Өмнө тал байгаа хөө те. Одоо таны зүгээр имиж байгаа таны санаа зовоож байгаа зүйл юу? Зорилгодо хүрэхэд чинь. Энд ихтэй ярьж болохгүй юм дивэн юм байна. Ярьж болохгүй байна уу? Энд би бол зөв төсөөлөхтэй ингээд та бол имиж байгаа зүйл миний бодлоор ер нь их баг болов гэж бодохгүй. Яг тэгэхээр та нэг тийм олон хүний үзүүлсэн амжилтыг үзүүлээгүй юм шиг байна лээ. Одоо тэр японочдыг хэлж байгаагаар одоо том сумог албаныхны хэлж байгаа, таны багшийн хэлж байгаа, экозоногийн албаны зөвлөлийн тэргүүний хэлж байгаа гэнтэр гэдгийг бол тэгэхээр энэ их зовлон, энэ их бэрхшээлийг зовлон гэж одоо нэг хэлээд бэрхшээлийг давж туулаад ингээд гарцсан хүний хувьд бол дараагийн дараагийн айц улам нэмгэрдэг л ер нь амьдралч тэгтгэлтэй нэмгэрдэг. Тийм учраас айц одоо нэг мэдгэдэггүй байгаа хэрэг. Нэг хэлж болохгүй айц бол байгаа л юм байна тий. Өч ориглоо би ориглоомтой өрөөд ирсэн. За баярлал. Би ч өөрөө юм ингэ далд байлгах их дурггүй.
Таны дээр хэлж болохгүй айцч ил мэдчихэж санаа амарч нэвтрүүлэг дуусгана. Юунаас айгаад байна? Айгаад байгаа ч юм, тэр нэг. Гэхдээ хүн ер нь бол нэг юмнаас айгаад байгаа юм дээр л хүн хүнээс л айдаг шүү дээ. Дэргэн дээрнд байгаа хүмүүс ч юм уу те. Яг сайн хүн ч байна, муу хүн ч байна. Тэр бол бүгднийг ингээд ялгаж салгаж чадахгүй шүү дээ. Тийм л айдас байна уу гэхээс өөр юмнаас нэг ийм юмнаас тийм юмнаас гэсэн үг айдас бол ер нь бол байхгүй шүү. Тийм хүмүүс эс айн гэдэг нь одоо таагаад таны амжилтыг амтаа амжилтаа ахиулаад явход тэр хүмүүс яа гэж. Ер нь гэхдээ нэг энэ сумгийн тогоо үндсний бүхийн тогоо ч юм уу ерөнхийдөө нэг ингэдэг олон эрчүүд цугларсан газар ч ер нь бол хэцүү шүү дээ. Тэгээд оо тэр дундаа тулааны юм ертөнцийг л бодглохлоор ч. Тэгэл сонь сонь юмнууд их л үүсэх юм шүү дээ. Яах вэ? Тэр болгоны яриа явах үү тэгэл. Тэ. Өөрөө зүв байж яхад тэгээд болон дол гэж бодвол юу шүү дээ. Их сонь сонь гэж явахгүй надад бол одоо та ингээд амжилттай ахиулна ингээд бодож байгаа. Имиж байгаа зүйл юу байна гэхээр хүн гэдэг нь атач төө эргэн тойронд байгаа хүмүүс. Тэр хүмүүс яг ямар зүйл үзүүлдэг болохоор эсвэл үзүүлж байсан болохоор танд юм эмзэг дарангуут эмзэгдэг юм шарх үлдсэн юм гэж байгаа. Би ч өөрөө яг үнэн хэлэхэд яг нэг юмд хитрхи тийм шулуухан байдаг ч юм уу те. Хоёр царай гарах дурггүй ч юм уу те. Тийм бол тийм, үгүй бол үгүй. Яг тийм юм зарчмаар удыг хүртэл яваад ирсэн болохоор тийм биш хүмүүсийг харахлаар л ерөөсөө нэг л тийм сэтгэл буудаг. Иргэн дөрөнд тийм хүмүүс байлгах дурггүй. Явж явж тиймэрхүү хүмүүс л хүн алдаа шүү дээ. Тэ. Алж исэн жишээ байна тий. Олон л байна шүү дээ. Олон л хаач газар. Тэгэхээр тийм хүмүүс ойртохоос ягаад таам. Би тэр нэг имиж байгаа гэж энэ шалтгаан. Миний иргэн дөрөнд тийм хүмүүс битий байгаасаа л гэж бодож. Битий байна. Би өөрөө тийм хүн болохыг хүсэхгүй. Миний иргэн дөрний хүмүүс тийм хүмүүс битий байгаасаа гэж үү, тэ. Тэгжэн ч л угаасаа нэг сэтгэл ханамжтай амьдрин шүү дээ. Амжилтанд хүрт одоо амжилтаа улам ахиулаад бүрэл одоо нөгөө нэг таны доор байсан үеэс буцаад ихссэн байна. Сайн мууг нь одоорт бас ялгаж мэдээгүй л байгаа. Тэ. Амжилтаа ахиулж чадах эсхээс үл хамааран нөгөө дахиж хүмүүстэй хаягдах мэдрэмжээс тайгаад байна. Хаягдах мэдрэмжээс айх юм байх л байхгүй л дээ яг үнийг л. Хүнд гомдох мэдрэмжээс айгаад байна. За баг тэр хийж магадгүй шүү. Тэ. Хүнд их итгэж найддаг хүмүүс та. За баг тийм байха. Хүнийг хайрладаг хүн хүнд их гомддог шүү. Хүнийг хайрлахаас айгаад байгаа юм байна. Яг тиймэрхүү тал дээр өөрийгөө л барьж байгаа тал байс байж магадгүй. Тэ. Хүнд хитргийг итгэж болохгүй юм шиг тэ. Юу өөрөө өөртөө л итгэж явах. Зөөч юм шиг тиймэрхүү бодлууд ол сүүлийн үед их нэмэгдсэн шүү. Одоо ингээд энэ битори ярьсгийг үзэж байгаа хүмүүс төр эргэн тойрондоо хамт олондоо эргэн тойрондоо ингээд хүлэн зөвшөөрөгдсөн. Бас л одоо мандаж явсан хүмүүс зөндөө байгаа. Өөртөө итгэ итгэл бий, хямрал зэрэгцсэн юм хүмүүс байгаа. Тэ? Ийм хүмүүс одоо жишээлбэл яг таны нөгөө нэг туусан замыг туулаагүй байгаа ч гэсэн заримдаа бодогдож байгаа. Аа сайн явхад садан мундахгүй гэж бодож байгаа тий. Тийм хүмүүсийг яаж таньд юм бэ гэж. Одоо жишээлбэл сэргэлмээр биш үү тий. Бахан гомдож үлдэхгүй тулд. Итгэх ер нь бол хэцүү шүү дээ. Хүнд үтээ итгэ гэж хэлэхгүй шууд. Шууд тэгж хэлэхгүй. Тэ. Олон сайн хүн байгаа шүү дээ тэр чинь. Одоо жишээлбэл намайг одоо ингэ доошо унжаахд ч гэсэн ямар ч үед ингэ хүрэлж чи буцаад гараад ирдэг энэ тэргээ тэ. Тэр үед ч гэсэн дэмжээ явж ирсэн олон хүмүүс саяны ингээд хөл авалтан дээр мянган гараа цогтлорол байж л байгаа. Тэгээ яг нэг энэ хүн ийм хүн дээ гэд нэг тэр хүнийг нэг толгой дотор ийм хүн тийм хүн гэд хайрцаглах хэцүү юм шиг.
Тийм болохоор зүгээр ингээд яг цагийн юм цагтаа хүн тэгээд мэдгэдэл явчихдаг юм шиг л санагдаж байгаа шүү дээ. Эндээс сэргийлэх ганц арга бол туулж гарах уу? Ер нь тийм бах уу? Тэ. Давтахгүй туулж гарч иж дараагийнхаас нь сэргийлнэ гэж. Тэ. Ер нь иргэн тойронд бол хэрвээ өөрийг амжилттай явж гэж бодож байгаа хүмүүс байгаа бол тэдрийг алдахд бэлэн байгаараа л гэж бараг сануулмаар юм ба шүү дээ. Тэ. Ер нь нэг алдаад үсчихдэг юм уу шүү дээ. Тэ. Тэ би таны хоёрдугаар алдахаас айгаад байгаа гэж нь л маачаад л байна л да энд. Нэг алдаад үсчихсэн шүү дээ ойлаа. Тэгсэн мэт дээ. Нэг алдаад нэг хэмбэ гэдэг юм мэдтсэн. Одоо дахиад амжилттай хүлэх шатанд дахиад зэрэг янз янз хүмүүсийн тухай хүндүр байгаа гэдэл би. Тэр хүн хаширдаг юм шүү. Гэтэ энэ дэр зүгээр ингээд өөрөө өөртөө нэг юм суулгацсан дээр юм шиг багтдаг. Одоо хүнд итгэж болно. Гэхдээ тодорхой хэмжээнд яг нэг бодит юм дээр ч юм уу те итгэх. Тим юм л яг би өөртөө одоо суулгачаад яваад байгаа юм шиг байна. Ер нь бол энэ нөгөө нэг тав дээр яриад байгаа энэ нэг итгэлийн тухайн асуудал хүрээлдэг, эс хүрээлдэг, орхидөг, орхидөггүй тухайн асуудал ч угсаа амжилтын нэг л хэсэг юм шүү. Заавал ингээл амжилтанд хүрсэн ч яг өөрийн хүмүүсээ ойлгохгүй бусад хүмүүсийг олдуулах гэдэг тэрэнд зөвөрлөдөх шаардлагас үл хамааран амжилт бол сайн муу юм өргөж дагуулж яадаг. Яг л амжилтын хоёр тал нь юм шүү. Сайхан сайхан хүмүүстэй уулзч яадаг, муха тал нь тийм хүмүүс эзэд байдаг. Энэ бол сэргийлэх гэж хэрэггүй амжилтаа явавал бидний нуруунд дээр сэтгэл дээр оюун бодол дээр явж л байдаг ачаа юм шүү. Эрхил ачаа юм шүү. Тэ. Одоо яаж сэргийлэх ч юм бэ? Яг үнийг хэлгээд. Тийм. Сэргийлэх гэдэг ч хэрэггүй юм шүү дээ ер нь бол. Тэгтээ бас тодорхой хэмжээнд бодолтой байх хэрэгтэй л дээ ер нь бол. Хитрхийн хүнд бас итгэж болохгүй л дээ. Аа. Тэ. Би ч өөрөө хитрхийн хүнд юм итгэдэг. Тэр өнгөрөө болж олон алдсан бохоо. Аа. Тэ. Тэ одоо бас нэг юм яг арслан болол ингээл явж хахад хүнээс юм авах одоо тэр мэдрэмж байгаа шүү дээ. Сайн байлаа. Сайн барилдаад ингээд явах. Олон спонсор хүмүүс ингээд хүрээлэх тэр мэдрэмж жиг одоо хитрхийн ингээд нэг өөртөө байдгал юм гэж бодоод явж исэн хүн чинь тийм юмнууд бүх юм алга болол ингээд амьдрал шалуур болол ирэн гот чинь тэр үнээсээ тийм юм өгүүлээд ч юм уу тий. Тийм нэг буруу тийм ухамсар суучих жоох байхгүй. Одоо бүх чүүдэд. Хүнээс заавал авах хэрэгтэй ч юм шиг тий. Яг тийм биш л байхгүй. Одоо хүн сэтгэлээрээ л хүнд юм уу гэж байгаа шүү дээ. Тийм үст. Одоо юу гэж хэлэх юм дээ тэр их ч одоо. Жаргал тасна л гэж ярьж байгаа. Харин тий. Хитрхий тэрийг бол байх ёстой байг. Уг нь л байдаг юм гэд бодсон үе бол байдаг. Байх үед байсан л та. Тэр үүсэл гол сэтгэлээр унахгүй байх гол зөвлөгөө бол одоо байгаа сайхан бүхэндээ нэг бити тасаараа дотносороо тэгж хэлэх юм байна. Тэг байгаад ханах л хэрэгтэй. Аа. Тэ. Хитрхийн шуналтай гэж болохгүй. Өөрт чинь одоо жишээлбэл хитрхий хитгснээс болоод гэж байна. Түүн би танаас нэг жишээ л ярилмаар санагдаад байна л да. Жишээ нэг бол яг сайхан барилдаал ингээл явж байгаа л буцаал унахад тэр үед ингээл доошо унцсан байж хад за миний энэ машиныг унаад байж байгаагаараа гэл би ч амд энэ машиныг бэлгэлээ гэх ингээл сайхан ах нар ирэн шүү дээ. Тэгэл тэрийг ингээл яж хад доошо унахад машина буцааж авъя гэл ингэж байгаа. Тэр чи одоо тэгээд яг арслан болохоор намайг дэмжиж чинь гэсэн үг. Гана гэдэг хүнийг бол дэмжээг байна л гэсэн үг шүү дээ. Ер нь бол тий. Тэгээд би тэр хүнд өөрөө хитрхийн их найдчихдаг ч юм уу тий. Тэмүрхүү юмнууд их тохиолдож байсан шүү. Тэгтээ тэр нэг ид зүйлийн юм бол яг үнэндээ л хинт чирэггүй л тий. Гэсэн цагаан өрөөл алхаал юм шүү дээ. Явчлаас юм чи. Тэ. Эхэндээ бол жоох юу гэсэн баг тий.
Энэ Монголын үндэсний бүгч байна уу? Одоо сумууч байна уу тий? Би одоо ивентчд спонсоруд. Манай Монголын үндэсний бүгч бол одоо харьяа кампанууд гээд ивент хийдэг байдаг. Хүмүүс алан байгууллагууд олон байдаг. Наадмаар дэмждэг. Тэр хүмүүс бас яг нэг тухайн хүүхнийхээс илүүтэй цолгахаар нь дэмждэг. Ер нь энэ сумуу бүх үндэсний бүх ер нь бүхчүүд энэ олон нийтийн хүндэтгэлийг хүлээдэг. Ялангуяа үйл уламжлалт хийж явдаг. Энэ хүмүүс чинь тэр спонсор гэдэг хүмүүсийг хэрэглээ юм шүү. Шаардлагатай үедээ хэрэглэж кап авдаг ийм хүмүүс юм шүү. Тэрс ган эрдэнтэй биш. Харин тийм хүмүүстэй л нөхрөлж болохгүй л гэж бодоод. Ер нь бүгд тийм юм шүү. Үгүй үгүй. Бүгд тийм шүү. Үнэхээр сэтгэлээрээ яг найз нөхөд болоод эмжээ явж байгаа хүмүүс бас байна шүү дээ. Тэ. Фэн гэж байна шүү дээ. Хичтэй мөнгөгүй ч гэсэн тэ. Өөрөө ингээд хөлсөө гаргаж олсон мөнгөөрөө тэрүүгээр плэт хөдөлтөж аваад ирж байгаа хүмүүс байна шүү дээ. Тэр чинь л жинхэнэ дэмжигч аахгүй. Яг тэр сайхан юм амлаал ингээл сайхан ингээл ууж идүүлэл явдаг хүмүүс ч юм ерөнхийдөө ихэнх нь бол тэгэл хэцүү шүү дээ. Тий. Тэр үед ингээл их аврагтай, нарчлантай уугаал явж гин. Тий. Хүрээллээ том болгож харагдуулах та хэрэглээд ингээл явж идэг тий. Тим хүмүүсээс хол бай ихээр одоо жишээлбэл юу гэдэг хүн ер нь одоо урилгаас татгалцдаг болчихсон гэсэн үг тэр нөө фүүж. Ер нь би ч өөрөө бас тэгээд тийм юу урилга зарлаг ихтэй өмнө амьдардаг байсан болохоор ч яг арслан байх үед өөрөө тэгээд дуртай ч гэсэн хэлэх. Одоо яг юм дээр тийм юм дээр явахдаа амьд тийм төвхтэй. И сайхан бэлтгэлээ игээл өөрийнхөө урддах зорилгоо биелүүлэл явж хагаад аянда юмнууд болол өртэй тэгээд цаг хугацаагаар. Сүмөө бол нэгэд хатуу дэг жайг юм бэлээ л дээ ингээд цагцгаас нь сонсоод ингээд ажиглаад явхад 18 настай залуу ирээд 18 насаас 30 нас хүртэлх хугацаа бол ер нь бүх эрчүүд хэлнэ. Эрэгтэйчүүдийн хамгийн амттай нас. Би сэтгэлийн бүх одоо цэнгэлийг үздэг нас. 40 хүртэл бол ер нь юм бол энэ үеийн ингээд яг энэ заалан дотор хатуу бэлтгэл хийгээд орж гарах нь цээртэй. Өмсөд зөвхөн хүртэл цээртэй юм ба штэ. Кимоноос өөр хувцастай гадуур гарч болохгүй юм ба штэ. Ийм байхаар зарим үед юу бодогдох вэ? Зарим үед ингээд нэг юм ядаргаа штэ. Бас гармаар байна штэ, ормоор байна штэ. Дураараа баймаар байна штэ гэж бодогдох. Ба бодогдсон штэ. Угаасаа худлаа ярьдаг хэрэгтэй. Бас нэг дуртай үед Монгол руугаа харчмаар байна штэ. Тэмцэд хийх юм хийж байгаа бол ажиллаа хийж байгаа бол бас ямбаа хэлмэр л нь шүү дээ ч юм уу те. Тэмүрхэн бодож байгаа ч гэсэн яг үндэ ингээд хитрхий дим биш ус болохгүй байхгүй юу. Бид нар ч одоо өөрсдөө яг ингээд соёлыг наваа явж байгаа хүмүүс үжиж би ийм байх хэвээр ч юм уу те. Би ингэмэр үн тэгмэр үн гэж хитрхий дэгж болохгүй шүү дээ. Манай Монголын бүхчүүдээс сумууд ирсэн бүхчүүдээс эн дээр их асуудал үүссэн байт юм болов та гэж би зөв хожим тухайн үйл явдлууд болж байгаа хэвтэн би одоо нэр дуртат яах вэ үйл явдлууд болж байгаа хэвтэн харж байхдаа их шахуулаад ингэж харсан боловч одоо ингээд зүгээр ингээд өөрөө ингээд үзээ судлаад явахаар хатууд их жайгийн зөрчөд исэн байна л да зөрчөд иж харагдаад байгаа юм байна л да энэ монгол хүнийхээ сэтгэл зүйн онцлогт байд юм уу үнэхээр яг энэ хүний залуу насыг бариад байхаар хинчгэлт гэж тесэрдэг юм болов одоохондоо тесэрч үзээгүй мэдэхгүй л байна шүү дээ. Зээ тесэрэх юм байна. Тийм, тэр 20 эдтэй арслан болж байгаа үедээ бол озики болж байгаа үедээ бол та бас нэг ингэдэ хомирц суугаад нэг ингэсэн үе бас байгаа шүү дээ. Тэрийг үдцсэн болохоор одоо илүү чанагдсан гэтг шиг халуун үүдэн дотор бас гараад ирсэн ган төмөр шиг болсон байгаа хэл та тийм ээ. Гэхдээ бас болоогүй болоогүй. Болоогүй. Дутаа юмнууд их байгаа. Энэ бүхэл зүйлийг ингэдэ төсөл төлөлж байгаа учраас тийм цочхооргүй хэмжээнд ямар ч байсан ирсэн байгаа хэрэг тийм. Манай Монгол сумуучдыг би зөв энд ингээд хүмүүсээс ингээд асуугаад ингээд судлаад би ч бас влог хийгээе яваад байгаа нүгээр.
Монгол сумуучд маань бас энд олон асуудал үүсгэж байгаа учраас дэвжээнүүд ер нь монгол бүхчүүд их дург болоод байгаа гэдэг юм сонсч байгаа юм. Энэ үнэн үү? Тэгвэл дэвжээнүүд дург болоод байгаа гэсэн юм бол биш л дээ. Тий. Одоо ч гэсэн тэгэл 40 хэдэн дэвжээний 20 хэдэн монгол залуучууд байна шүү дээ. Тэгвэл тодорхой хэмжээнд яг тиймэрхүү тал бол байх нь байгаа шүү дээ. Тий. Яг тэгээд том цолтой бүхчүүдийн асуудал гэдэг чинь угаасаа л хариуцлага давхар ярагдах учраас хичнээн тийм за нэг доодсын дааны нэг залуу жишээлбэл нэг адилхан асуудал тарьлаа. Аврахын адилхан асуудал тарьлаа гэдэг чинь хариуцлага нь өөр шүү дээ. Тийм шүү дээ. Тэр үднээсээ тэгээд ерөнхийдөө тэгээд дараа дараагийн залуучуудаа бас нэг миний үеэр ядаж нэг ингэж сайхан замын тавиад өччих юмсан даач ч юм уу. Монгол хүмүүс бас өөр шүү ч юм уу. Тиймэрхүү юмнуудыг нэг хүмүүс бас үзүүлчих юмсан даа гэж өөрийнхөө бие дээр тэгэл хичээгээл өвчлөн л. Аа. Тий. Энэ сумо бүхэд хоёлын төрөн бас нэг давааны 888 гэж ярьсан шүү дээ. Сумо бүхэд найрааны тухай. Сумо бүхэд найраа ер нь анханасаа байсан юм уу? Манай монголчууд ирээл найраа тоологцсон. За мэдхгүй ээ тэрийг бод. Тэр өөрийнхөө нэг барилдчихсан эд барилдчихсан цаг цагаар л харна уу гэсэн. Өмнөх нь бол мэдхгүй нэ гэж үү? Би ч одоо тэгэл өөрөө туулсан юм аа л мэдэн шүү дээ. Хүний юмыг мэдэж ярихгүй шүү дээ. Тийм шүү дээ. Мэргэшлийн сумууч нь допинг хамаардгүй те. Тоодгүй те. Допингийг. Тоохгүй ч биш л дээ бас. За. Тэгээ хүлэн зөвшөөрчтэн ч бош биш. Хориглоогүй гэдэг зөвшөөрөөгүй тийм. Зөвшөөрөөгүй юм уу? Зөвшөөрөөгүй хориглоогүй. Хориглоогүй. Гэтэ хэрэгжилж болно. Хэрэгэлдэг болов юу ер нь бүчүүд? Бага өлхөтэй. Та өөрөө ер нь допингийг юу гэж боддог юм? Үндэсний бүхтэр маань шилэл допинг асуудлыг хэрэгдэг штт. Тэг сумуур шиг яадаг вэхгүй. Мэргэжлийн сумуу допинг гэдэг чөдөөтэй тэгэл үзэл болчлаа штт. Нэг соёлын устай таг юм хаана уу? Тэг ер нь тэр чин тэгэл нэг хүний ухамсарын асуудал штт. Аа. Хэрэглэмээр байгаа нь хэрэглээл явна лээс. Хэрэглэмээргүй байгаа нь хэрэглэмээргүй лээс. Яг үнэндээ тэгэл хэрэглээд өөрийнхөө амьдралыг алдсан юу байгаа? Хэрэглэхгүй байгаа нь амьдралаа алдсан юу байгаа? Аа. Тэгэл өөр өөртэйгөө замаар л тэгэл явсан дээр шүү дээ. Мугаас. Нэг заавал юм байх хэвээр, тийм байх хэвээр гэх нэг. Тэгээд авах шаардлага байхгүй шүү дээ. Яадаг ч гэсэн тамир оруулагч би одоо дөрвөн мөчөндөө хийгээд би бол хүрхгүй шүү дээ. Жишээлбэл тий. Тий. Допингоос юм хөвшилтгалдаг юм уу юм байхгүй шүү дээ. Угаасаа байхгүй шүү дээ. Тэр чинь тэгвэл хүн ховны сахлаг бат ховны одоо тэр би яаж цаашгаа авч явах уу те системтэй бэлтгэл сургалт гэл тэр бүх юмнуудаас шалтгаалж байгаа шүү дээ. Тэгэл нэг зүгээр энгийн байж байгаа нэг залуу допинг тариал улсын начин болоод яваад ийм гэж байхгүй шүү дээ. Тэмс. Тэрэн дээр тэгэл бүх хүмүүсийг ингээл ахч бас утгахгүй шүү дээ. Үндэсний бүхээр ер нь барилддагч байж үү дээ гэдэг юм. Үндэсний бүхийн би ер нь барилдтаад гайгүй явах байсан шүү гэх юм. Тим бодол төрдөг үү танд? Энэ хоёр чинь шал өөр хоёр спортлог л хэцүү л дээ. Одоо жишээлбэл хай нэг Монголд ч бол ингээл золгоол ингээл барилдсан ч гэсэн барилхаад ээж болдог. Яг унгаах хэрэг унгаж чадахгүй шүү дээ. Тэгээд түрээд ах чи хаашааш талбаа дээр дүрх юм. Хязгааргүй талбаа дээр юу? Манай үндэснийхэн ч гэсэн хаяа нэг ирээл манай төвчэн дээр бэлтгэл хийгээл ингээл явдаг шал өөр юм байна гэж ярьж шít. Энэ үрч шал өөр болчингийн одоо онцлог те хөдөлгөөний онцлог энэ төр бүх юм нөр болохоор ч юм тэгээд адилхан ч болохгүй л те. Яг Монгол хүн байна да. Заримдаа ингээд боддог шít. Зарим нь бүр наадамд гарсан тохиолдолч байна шít. Ингээд аг нь багтаж ядаад наадамд гарсан тохиолдолд хүртэл байна. Цодог тайлж ирээд заримдаа монгол хүмүүс маань даасан би үсний бөхөр барилдсан бол гэд боддог л байх гэж би бодож байна. Ямар цолтой хүн байх вэ юм бол ер нь бөх байх вэ юм бол.
Тэгэл нэг үзүүл тэгэл хамгийн дээд цолыг авахгүй ч л үзэн шүү дээ. Би ч аах бас Японд ирчихэл дөнгөж нэг дээд зэндэнд гараагүй байх үедээ нэг ахтайгаа зөнг юу яжсан юм. Хоолд суучихад. Чи ер нь ямар цол авахгүй ч Японд ирсэн гэж хэлж байгаа. Дөнгөж дээд зэндэнд тач гараагүй байж аврах цол авах нь хэлэлж өчсөн шүү дээ. Тэр үедээ чадна гэж өөртөө бас итгэлтэй л байсан байх. Таныг нөгөө таны найран дээр хилжсэн л тань сумо бүхийн нэр хүндийг өргөж аварч гэсэн утгатай хэлсэн гэж надад орчуулж өгсөн хүн хэлсэн. Ерөөдөө унтсан байгаа нэрийг илүү өргөж явж гин гэж. Тэр яг юу хэлсэн юм бэлээ? Унтсан байгаа нэрийг өргөж авах гэдэг юм яриаг л даа. Сумо бүхчүүд яг юуг хадгалж явж байгаа юм бэ гэдгийг цааш нь одоо түгэж явах ч юм уу тиймэрхүү утгатай юм хэлсэн л дээ. Одоо 15-аас 35 насны залуучууд те яг энэ хүнд бэлтгэл сургуульд хоолт иймэрхүү юм ингээд өөрийнхөө одоо наснаас ерөнхийдөө бол 15-аас 20 нас бол цааш нь хичээл бид нар бол барилдж байгаа гэж бол би өөрөө болоод байгаа шүү дээ. Тэгээд ийм зүйлийг ингээд хийгээ явж байгаа гэдэг чинь бас тэрийг бас хүмүүс бодох л ёстой байхгүй юу? Юуг хадгалах гээд энэ хүмүүс өөрсдийнхөө амьдралын 15 жилийг үгүй хийгээд тэгээд залуу үеийнхээ 15-аас 20 жилийг үгүй хийгээд нийт ингээд 30 жилийг сайхан амьдрах хугацаага энэ ус энэ кимоно хадгалах гэж явж шít. Тэ. Юуг хадгалах гэж? Тэр чи одоо нэг ясанда энэ Япон хүмүүсийн би Япон шүү гэдэг галыг өдөх хэрэгслийг хадгалж явж гэнэ гэсэн үг шít. Бусад үндэстэндээ өөр гэдгийг. Манай үндэсний бүх шалгаа байхгүй. Би Монгол хүн шүү гэдэг юмыг л хадгалах гэж л явж байгаа шít. Яг үнэ хэлэхэд. Хадгалж явж байгаа тий. Тэ. Амьдрах юм. Тэ. Яг анх спорт гэдэг утгаар хараал те залуу бис таваад олон өчнөө сайхан амьдрна гэл ч юм уу те тэмрэгүү утгаар хараал ингээл анх сумууд орох ч юм уу үндэсний бүхэд улсын цол аваа сайхан амьдрна ч юм уу тэмрэгүү анхандаа орж ирж байгаа сэтгэл нь бол тийм л байгаа шүү дээ бүх залуу шүүд тэгтээ яг ингээл сайхан барилдаад ингээд яг үндэсний бүх гэж юу юм сумуу гэж юу юм гэдгийг ингээд баг багаар ойлгоод ирэх юм бол яг тэр юм а бодоод эхэлчихэж болох байхгүй. Бодохгүй л тэнэг шүү дээ яг үнэ хэлэхэд. Тэ. Одоо манай Монголд ингэж байхгүй. Бүх гэхээр аа бүхчүүд тэ жоохон ухаан муутай. Ер нь тэгээд ер нь ингээд бүхөр бүхин хэрэг алга байна шүү дээ. Үндсний бүх болиул таарна. Бүр барилдуулахгүйгээл ингээд бүөл юм болхол тэ. Бүхийг ер нь хэрэггүй гэд. А Японууд ингээд ирэхээр энийг бүр асар өндөр түвшинд авч явд юм байна. Татрын бодлогоорос дэмждэг юм байна. Үндэснийхээ энэ сумог бол дэмжиж явд юм байна. Төрийн бодлогоор дэмжиж явд юм байна. Яагаад тийм чухал юм байна? Би одоо жишээл Японч сумог яагаад гэж амар чухалчлаад байгаа. Тэрийг Монгол бүхийг эсрэг үзэж байгаа хүмүүст бас хэлэлмэр санагдаж байна. Гэхдээ манайхан ч хилдэг үстэй тэнэг хүн барилдахгүй шүү дээ гэж. Тийм. Яг доогор тэнэг хүмүүс байж байгаа гэдэг үл тээ. Бүхэн тэнэг биш шүү дээ. Тэ. Одоо ер нь тэгээд тэнэг хүн бүхчүүд тэнэг гэж ингэж яриад байдаг. Чи тэгээ яг ухаантай хүн гэж ямар хүн нэгэлдэг юм. Тэнэг хүн гэж ямар хүн нэгэлдэг юм гэдэг юмд л ороо авчихсан шүү дээ. Ухаантай хүн ер нь одоо боловсралтай боловсралгүй гэж ярьдаг тийм боловсралтай боловсралгүй тэрийг яг хэдэн удаагийн хэдэн цагийн хичээл үзээд академик ямар одоо мэдлэгийг чадварыг өөртөө аваад чадсан бэ гэдгийг хэмжээд түүнийг нотолсон сертификатын тоолоод нэгдэлтэй боловсралтай гэж үзэж байна. Нөгөө талдаа бол боловсралтай гэдгийг олон мэдлэгүүдийн цогц хувилбар хүн одоо тийм өөрийн мэдлэг оюун ухаан одоо бусад яс суртахуун гэдэг бүх зүйлийг багтаасан зүйлийг цогцоор нь боловсрол гэж үздэг. Тэгээ энийг бүгчүүдээс хол байлгаад байдаг байхгүй.
бүхцүүдийг боловсруулгүй юм уу? Боловсруул гэж та яг юу авч үзтдэг? Боловсруул яг зөвхөн тэр диплом дүн гэдэг чинь бол боловсруул биш шүү дээ. Хүнтэй харьцах харьцаа тий? Нэг нэгнийгээ хүндлэх харьцаа. Нэг нэгэндээ төвөг утгахгүй байх харилцаа. Тэг нийгэмдээ сайхан харилцаатай амьдарч чадж байгаа хүн ер нь боловсролтой хүн шүү дээ. Нийгэмдээ төвөг утдггүй, нийгэмдээ хэрэг болж байгаа. Оршин байгаа газраа хэрэг болдог. Оршин байгаа газраа төвөг утдггүй. Хор тарьдгүй хүн бол боловсролтой хүн. Тэгэхээр ингээд боловсролын тухай ойлголтыг ингэж яваад хүмүүс ингээд манай үндэсний бүх төр нэлээ ингэж үздэг байхгүй. Ер нь ингээд манай үндэсний бүх Монголд ямар хэрэгтэй вэ таны бодлоор? Одоо та энэ Япон улсын үндэсний бүхийн авраг хүн байна. Монголд үндэсний бүх ямар хэрэгтэй ер нь? Жишээ төгсөл. Одоо саяны хэлсэндээ ер нь бол ялгаагүй шүү дээ. Бид нар адилхан Аз хүмүүс. Би Монгол гэдэг тэр цусыг л бадрааж өгч юм гэсэн үг шүү дээ. Уул нь бол үндэсний бүх чинь. Одоо яг ингээд үндэсний бүхийг ингээд ийм байна, тийм байна гэд ингээд явж байгаа ч гэсэн яг үүндээ яг наадмын үеэр бүгд л суугаал үздэг үсттэй. Ийм байна, тийм байна гэж хараад өрөнгөө бүгдээрээ тэрнээсээ баяр баясгалан аваад үздэг шүү дээ. Тэгээ зүгээр л баясчаач тэл гэж боддог байхгүй. Зүгээр л баясчаач тэ. Энэ өв соёлоо зүгээр сайхан хүндэтгэлтэй аваад явчихаач тэл гэж л ерөнхийдөө их боддог шүү дээ. Тэгэл бүүн дээр дээлээ өмсөөл тэ цагаан сараар наадмаар хин бэ гэдгийг нь мэдэрч. Эсвэргээр дэлхийд бид нар чинь монгол шүү гэдгээ харуулах нэг соёлын нэг хэлбэр шүү дээ. Энийг эсвэргээр бүр аялал жуулчлалын салбар руу оруулаад бүр дэлхийн хүмүүст үзүүлэх боломж нь байвал хийж байгаа болдгоо юм ч юм уу тиймэрхүү юм л боддог шүү дээ. Монголын тэгвэл ирээдүйд хамгийн чухал зүйл нь одоо та ингэдэг нэг өндөр хөгжилтэй улсад дэлхийд ер нь GDP гэр 3 ч гэсэж байгаа энэ улсад 18 настайгаас хойш амьдарч байна л та. Тэгэхээр эндээс зүгээр ингээд туршлага харахад Монголын хөгжлийн гол ингчүүл нэг ингээд ер нь ирээдүй байна да гэж хүн болгол ер нь их орнорго харж байгаа шүү дээ. Таны бодлоор яачвал зүгээр юм шиг санагддаг? Бид нар ч одоо тэгээ яг гадаад байгаа хүмүүс Монголд байгаа мэдээллээс хол шүү дээ. Бас тийм байна. Тэ. Яг үннийг хэлэхэд яг таид сэтгүүлчдийн мэдээлэл тэгэл Facebook, Twitter, Instagram гэдэг иймэрхүү юмнуудаар л яг бид нарт орж ирж байгаа мэдээлэл бол ер нь л тийм шүү дээ. Тэгээд тэгэхэд ерөнхийдөө яг ингээл нийгмийн сэтгэл зүйл юм болол гэж бодоод байгаа шүү дээ. Миний хувьд бол. Яг ингээл бүх юмнэр ингээл харахад хар бараа юмнэр илүү их хүмүүс бас шавдаг. Сайн сайхан юмнэр хүмүүс ач холбогдол өгдөг үү те. Тэр тэгтээ яг бүх оронд л байдаг юм л та яг үндэ те. Бүх оронд л байдаг юм л та. Тэгтээ яг манайх бол хитрхи тиймэрхүү давлгаатай юм шиг санагдаад байна. Хүмүүсийнх нь одоо тэр нөгөө дээшээ гарсан нэг нэгээ доошоо татах гэдэг тэр сэтгэл зүйл манайх нэг юу нэл байгаа тах шиг байна шүү дээ. Түгжээн юм уу? Японы ер нь ингээд хоёулаа нийгэмшиг тухай ярьж байгаа. Нийгэмдээ төвөг утгахгүй гэдэг юм ярьж байгаа тийм. Ер нь нийгмийн сэтгэл зүйл бүхнийг шийднэ гэж та хэлж байгаа шүү дээ. Вирус санал нэг байна. Японы энэ Японы нийгмийг бий болгож байгаа Японы онцлог нь юу юм? Монгол хүнтэй харьцуулахад. Хүн болгон урд хажлаа яс хийх ёстой гэдэг олон юм л савлзаадах шаардлага байхгүй. Уртхаа л хийх. Уртхаа сайн. Та сэтгүүлч бол сайн сэтгүүлч вэ? Би сум бол сайн сум уч вэ? Тэр хүн компани ажилтан байвал тэр компанийг сайн болгох талаар тэр тал дараа л сайн бай. Тэр чинь л ер нь яг Японы сэтгэл зүйл юм болол гэж боддог шүү дээ. Гол. Ба монголчууд бид болохоор маш олон зүйл дэмий санаа зовоод нэг юм сайн хийхгүй байх, уртгаа хийхгүй байх, зарим нь хийх уртдахгүй ч байна тий. Энэ бол гол алдаа байна гэж. Тэмэл
төгнөлт нь төрсөн шүү дээ. Тэгээд одоо би нэг одоо 31 настай залуу тэгэл Монголын бүх хүмүүсийн ингээд сэтгэл зүг шийдэд суух. Яг шийдэхгүй шээ. Ер нь 31 гэдэг чинь бас одоо л хүмүүсийн хөөхт залуу балчир энэ төр гэж ах нар яриад байгаа боловч энэ бол балчир нас биш. Энэ уг нь бүх зүйлд нөлөөлдөг шийдвэр гаргалтанд нөлөөлдөг юм л нас л та. За тэгээ ярьслаг маань нэлээд өндөрлөгт өгч чинь цаг маань нэлээд давцсан байна. Монгол руу ер нь орж гарч ийн очиж гин. За би ч одоо хамгийн сүүлд явсан 4 жилийн өмнө. Тийм үү? Тий. Яг байрлалтаж, буцаж байрлалтаж, жооны данаас байрлалтаж эхлээд нэг ярьсан. Тэгээд тэр 3 жил хагас өмн юм уу? Тэгээд тэрнээс хойш за дээзэн данда буцаж гарчаад нэг хайрандаа гэсэн зорилт тавьсан байсан. Тэгээд яг дээзэн данда гарсан чинь корона гараад. Тийм нэр ковид болсон шүү. Тий. Тэгээд хөл орой энэ төрөөгээд явж чадахгүй л яваад байна. Ойрын хугацаанд нэг сайхан Монгол руу харах юмсан тал гэл бодоод л байна. Монголд очихоор хамгийн түрүүд хаашаа яардаг вэ? Ээж аав руу гал ярьж шүү дээ. Ээж аав руу. Ээж аав нь хотод байдаг уу? Хотод. Шүтлэгтэй юу? За байгаа ч юм шиг байхгүй ч юм шиг шүү дээ ер нь бол. Нутг уул усаа санах уу? За хотод төрж ирсэн болохоор бас би ч өөрөө дархан төрсөн л дээ. Манай уусын наран болгийн хүн. Ээж Төв аймгийн Эрдэнэсэн. Тэг сайхан хөдөө гараад уулан дээр гарах юмсан энэ гээд яардаг штэ. Зарим хүмүүс бол тэгтгэл юм байл. Тийм яардаг зүйл. Бас хитрхийн шүтлэгтэй хүмүүс их байдаг штэ. Тиймэрхүү юм дээр. Би ч бас нэг тийм юм дээр их марух юм шиг байна. Тэ. Ер нь залбирахгүй юу? Хүнд ихтэй нэг хогийн амт юм шүү дээ. За. Яг зовлонтой үед л залбирдаг шүү дээ ер нь бол хүн. Яг өөрийн толсон үед тий нэг юмнаас ингээд ихтэл авах ч юм уу ирчүүч авах гал нэг өөрийнхөө толгойд нэг өөр юм үсгээл тэрэндээ залбираад идэг юм шиг л над санагддаг шүү дээ. Би ч гэсэн тийм үе байга шүү дээ яг үнэ хэлэхэд. Удлаа нэг би шүтлэгтэй би шүтлэггүй гэж суугаад байх шээ. Өөр өөртөө итгэлгүй үедээ л хүн залбирдаг юм болов уу гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээ. Тэгээ хэр олон залбирч ирсэн? Тоолж ирсэн. За ер нь цөөхөн шүү. Цөөхөн үү? Тоолвол гараал ирэхгүй тоон. Гарах байха. Гараад ирнэ тэгээ. За ингээд ярилцлага өндөрлөе гэж бод чинь таны бас цаг цаг урагс нэг хоёр л их завгүй байхад нь шалт ярилцлага авах болсон. Тэгээ нэлээд тулгамдах шиг боллоо. Тийм. Тэгээд манай ивэнтгч танд бас бэлэг дамжуулсан. Энийг ивэнтгч бас алдаршуулахад бид нэрс цаашгүй шаардлага байдаг. Ингээд транскриптэлийн хамт олноос. За ирлээ. Мартуулчих. Тэгээд энэ дээрээ би нэг үг юу ахав те нэг юм зүйлийг л бас их олон сонслоо. Ус гэл. Залуучууд нэг хүмүүс хоорондоо гэж мэдлэх юм. Энэ яг юу хэлж байгаа? Ос гэдэг нь. Ос юм уу? Ос юм. Тэр яг юу хэлдэм бол тоо. Сайн байна уу гэдгийг л товчлоор юу байна гэж байгаа та ялгаагүй юм шүү. Аа, мэдлэгний нэг хэлбэр юм уу те? Аа. Тэгвэл би төгсгөл дээр нь ос гэдэг чих буруу болсон юм шүү дээ. Гэхдээ над энэ ос их гой санагдсан. Өөртөө ихтэйг эрэх чанга гэж хэлвэл гой санагдсан. За тэгээд. За. Барилданд нь амжилт төсөө. За нэвтрүүлэгтээ бас урьж оруулсан баярлалаа. Дархан авраг болтгоо. За, ерөөлөлт уршиг. Ус. Ус. За, баярлалаа зөвчтэй.